төгсгөл төргий. Монгол Улс геологийн мэдээллийн каталог системтэй боллоо. Ингэснээр цаасан мэдээлэл баримт шүүдгээс үе өнгөрч дэлхийн хаанаас ч Монгол орны геологийн мэдээллийг авах боломж бүрдэж байна. Геологийн мэдээлэл баримтыг нэгтгэх ажлын эхлэл болсон энэ ажил 5 сарын хугацаанд хийгджээ. Энэхүү систем нь 2 бүрэлдэхүүн хэсэгтэй орон зай хайлт хийж газар зүйн мэдээллийн системээс төрөл бүрийн суурь зураг, жижиг дунд масштабын геологийн зургууд, сансрын зураг, ашигт малтамлын ордуудын байршил, Google-ийн суурь зургуудыг харах боломжтой бол метадата каталог системээс тухайн баримт мэдээллийн тухай дэлгэрэнгүй мэдээлэл, зохиогч, судлаачийн тухай баримт, хайгуултай холбоотой мэдээлэл зэргийг авах боломжтой юм а. За Монгеокат систем нь ашигт малтмал газрын тосны газрын үйл ажиллагааны хөтөлбөрт тусгагдсан геологийн мэдээллийг олон улсын жишгт нийцүүлэн хэрэглэгчдэд түргэн шуурхаа боддоор хүрэх зорилтын хүрээнд хийгдэж байгаа томоохон ажлын нэг юм аа. Ямар ч байсан үе үеийн геологчдын нөр их хөтөлмөрийн үр дүнд энэхүү үндэсний геологийн мэдээллийн сан бүрдүүлэх хөтөлбөрийн хүрээнд бүрдүүлсэн энэ асар их материалыг ингэж олон нийтэд нээлттэй болгож байгаа үйл ажиллагаад үнэхээр талархаж байна. Монголын геологийн салбарын шинэ систем нэвтрүүлэх арга хэмжээнд оролцож байгаадаа баяртай байна. Өнөөдөр нээлттэй хийж буй энэхүү системийг Австрали улсын засгийн газраас санхүүжүүлэн хэрэгжүүлж байна. Энэ маань Австрали Монголын эрдэс баялагын салбарын хамтын ажиллагааны хөтөлбөрийн хүрээнд хийгдэж буй томоохон ажлуудын нэг юм а. Геологийн салбарын хэрэглэгчдийн мэдээлэл авах боломжийг хэлбэршүүлж, нээлттэй болгож өгсөн энэхүү Монголын геологийн каталог буюу Монгеокат системд Австралийн мэргэжилтнүүд хамтарч ажилласнаас гадна дотоодын компаниар програм хангамжийн ажлыг хийлгэжээ. За төрийн байгууллагууд бол ашигт малтмал геологийн чиглэлийн мэдээллийг боловсруулж нөөцийг бол үр ашигтайгаар зарцуулах, менежмент хийх, ирээдүйн төлөвлөлт хийхэд бол маш ач холбогдолтой. За энэ салбарт хөрөнгө оруулж байгаа хөрөнгө оруулагчдын хувьд хөрөнгөө бол үр ашигтайгаар зарцуулахын тулд мэдээллийг бол түргэн шуурхай ашиглаж өөрсдийн зардлаа бууруулах, за үр ашигтай хөрөнгө оруулалт хийхэд бол энэ маш ач холбогдолтой систем болж байгаа маа. Энэхүү геологийн мэдээллийн каталог системийг 2017 оны 4-р улирлаас ашиглаж эхэлнэ. Цаашид энэ системээр тулгуурлан үндэсний геологийн эрдэс баялагын мэдээллийн санг байгуулах ажлыг хийх юм а. Одоо та бүхэнд зарим онцлог